Дахийн удамд хурдны өлгийн нутаг, хур харцгийн дэвэт хүчний өлгийн нутаг, уртмал наранд цуурайлсан дууны өлгийн нутаг, төр улсдаа шагшигдсан түмэн адууны баяр, төрлөх нутгаан дээдэлсэн гурван үеийнхний найр. Зүлэг дэнжээ баясгах нарны алтан тоос, зүүн бүсийн хурд гурван сайхны наадам. Дундговь аймгийн зүүн бүсийн хурд гурван сайхан сумын түмэн адууны баяр наадам 2026 оны 7 дугаар сарын 16-наас 17-нд зохион байгуулагдана. Зохион байгуулагч Дундговь аймгийн гурван сайхан сумын засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хурал. Дуу хорын өлгийн нутгийн зон олон дундговьчууд та бүхэн минь дэнж хотойтол сайхан наадаарай.